Бидний сонсогчдоо коктейл эн крайм подкастын маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Yay! За тэгээд энэ удаагийн дугаараараа манай Дөко коктейлээ хийгээ крама ярахаар бэлдсэн байна. Мэдээж уламжилж ясаараа дугаараа эхлэхээс өмнө сануулга хэлье. Манай подкаст нь болсон гэмт хэргийн тухай детальчилж ярьдаг учраас зүрхсүдсний өвчтөе болон жирэмсэн эхчүүдийг битгий сонсдог гэж зөвлөдөг байгаа шүү. Тэгээд өөртөө сонсох юм бол араа өөртөө даадаг байгаа. За тэгээд энэ удаагийн дугаараар ямар коктейл хийсэн бэ нвэ Дөко? За энэ удаагийн дугаараар водка спритцер гэдэг бас refreshing зунд тохирсон коктейл хийлээ. Уул нь нөгөө зун болчоод идэг. Тэгээд гадаа жоохон сэрүүхэн байгаад идэг. Монголд бас их сэрүүхэн зун болж байгаа шиг байна. Тэгээд хизээ нэг цагт дулаарвал гэхгүй юу. Бас хийгээд угаад үзээрэй. Манай өнөөдрийн коктейлд маань цагаан архи орж байгаа. Мөн цангис жимсний шүүс. Тэгээ simple syrup гэрт маш олон удаа ярьж ирсэн те. Сахарын уусмал. Тэгээд хийж болсон ус болон гүзээлцгэн мөн лимон орж байгаа. Хийхдээ болохоор ер нь энэ юу яаж болдгийм байна л да. Маш ихээр хийчээд enjoyж болохоор коктейл юм бэлээ. Том төмпнөн чашааны том саванд лимоноос түсээд гүзээлцгнүүдээ хийгээд архиа хийгээд нөгөө simple syrup болон цангис жимсний жуусээ хийгээд тавьчихлаэр хоорондоо бас нөгөө амт нь гоё би биндэ уусаад 4 цаг орчим тавьж агаад тэгээ яг нөгөө хүнд тэ серв хийх болохоор одоо мөстөө аяганда тэр хольсон коктейлоо хийгээд дээрэс нь одоо нөгөө хийжүүлсэн усаа хийгээд enjoyж болох юм билээ. Тэгээд манайхан бас хийгээд үзээрэй. Яг ямар хэмжээтэй хийхээсээ шалтгаалаад мэдээж орцсон өөр өөр хэмжээтэй орох учраас үнэхээр хийж үзхийг хүсвэл водка спритцер гэж бичээд Google дээр үзээрэй. Тэгээ бүх юм тодорхой бүх хэмжээ дамжаа бүгдэрэг гараад ирнэ. Саяхан нөгөө саяхан жоохон манай сонсогч нар угаасаа им олон нийтэд зориулсан коктейл ямар байна аа? Ямар юм бэдэг вэ? Яла санаа оноо байна уу гэж хэлээч гэдэг чийсэн. Тэр нь яг тохирсон жор гаргаад ирэх шиг боллоо. Ахаа, групп дээр нэг юм явж исэн те нэрэ. Аа. Тэгээд нөгөө Google дээр үзэрэ гисэн гэж хэлж байгаа шалтгаан нь бит хоёр ер нь бол ихэвчлэн ч байхгүй ер нь дандаа коктейлний хань жорыг хэмжээ дамжаатай нь Instagram болон Facebook хуудсан дээр тавьдаг байсан боловч дахиад нөгөө нэг юу байсан? Хуудсуудаа алдсан байгаа. Тэгээд одоо ямар хүн нөдөд байдгийм мэдэмгүй гэхгүй юу. Яагаад ингэж репортлоод байдгийм одоо юу ямар санаатай ингэж байдгийм мэдэхгүй. Тэгээд ямар ч юм битээр Facebook болон Instagram руу бас хүсэлт явуулсан. Яг одоогийн байдлаар үлдсэн нь одоо манай сонсогчдын групп байна Facebook дээр. Тэгээд манай хоёр модератор группээ аваад явж байгаа. Тэгээд хэзээ нэгэн цагт хэрэг аккаунтаа эргүүлээд авах юм бол битээр одоо энэ бүх информашн а нөхөд хийнэ. Хэрвээ ойрын хугацаанд аккаунтудаа эргүүлж авч чадахгүй бол битээр бас ахин дахин юм нээхээс ер нь бол залах чинь тэгээд зүгээр хувийн аккаунтаас гинт нэг өдөр сайн бацхан үгээ ороод ирж магадгүй шүү гэхгүй юу. Тэгэхээр бүгдээрээ сонсогчдынхаа групт бөгнөрөөд гоё мэдээ мэдээлэлээ хуваалцдаг хэвээрээ байгаарэ гэж хэлий. За харин тийм ээ. Тэгвэл би юм нэгэд хаст залах чинь нөгөө хэд нь яасан ч цаг завтай хүмүүс бэйдгийн бит хоёр тэгээд цаг завгүй болохоор гинт гинт ийм цохилтонд орчих юм уу халдлаганд өртчих юм уу. За тэр яах вэ? Тийм их өнөд бэжлээ дий тээ. Тэгээд гол хэрэгтэй орцгоё та шууд. За тийм. Өнөөдөр ямар хэрэг ярих гэж бэлдсэн байна. За тийм шууд хэрэгтэй орё те. Шууд яриад эхэлчихье. За өнөөдрийн хэрэг 2012 оны 12 сарын 23-ны өдрөөс эхэлж байгаа. Америкийн нэгдсэн улсын Техас мужийн Хьюстон хотод амьдардаг Сандра Мелгер болон түүний нөхөр Хейми Мелгер хоёр хуримынхаа ойг тэмдэглэж байсан. Нөхөр Хеймиг болохоор ер нь бол ойр дотны хүмүүс нь Джим гэж дууддаг. Байсан учраас одооноос хойш бас Джим гэд хэлээд явчих. Хосууд танилаад 32 жил болж исэн бөгөөд тэр өдөр баяраа тэмдэглээд гэртегээ ойрхон байдаг. Тэр хоёрын хоёлынхын дуртай нь Мексик хоолны газарт хоол идчихээд тэгээ гэрлүүгээ явах замдаа дэлгүүрээс уух юм аваад гэрте хоёлоо коктейл хийж уугаад халуун усанд нөө чакузинд ороод айгүй хөрхөн романтиклаад байж исэн юм байна л да. Тэгээ хоёлаа чакузинда суудсан ирээдүйн амьдралаа яриад байж исэн чинь нохоонууд нь гинт хуцаад эхэлсэн.
Тэгээ за эднэр ч тэ яга хуцаад эхэлвээ гээд за тэгж жаа дугаа олчих байх гэх хүлээд исэн чинь дугаа олохгүй байхаар нь Джим за за ашиг офисхоо өрөөнд оруулаад энэ хоёрыг төгччихье гээд доошо буудаг. За тэгээ Джим доошо бууснаас хойш хэсэг хугацаа өнгөрөөд буцаж ирэхгүй болохоор нь Сандра ч гэсэн уснаас гарахаар шийдээд тэгээд өрөөндөө орж хөлөө тасалчаад хуцаа өмсгөд байж исэн нь одоо Сандрагийн хувьд хамгийн сүүлд санаж байгаа зүйл нь болдог. За ингээ маргааш нь боллоо. Маргааш нь гэдэг чи одоо 12 сарын 24-нд те Крисмасийн өмнөх өдөр Сандра Джим хоёр гэр бүлийнхнийгээ гэртээ оройн хоол идээрэй гэд урьдсан байсны дагуу Джимийн дүү Херман болон өөр хитэн хамаатнууд нь товлсон цагтаа буюу орой 4 цаг 30 минутын үед Джимийнд ирсэн. Тэгээ хонхын дараад хаалгын тогшоод ерөөсө хоёр нохоо нас нь өөр хариу өгсөн амтан байхгүй хаалга онгойлохгүй ингээд чаг чимээ чаг нь бол хоёр нохоо нь л дотор хуцаад байсан учраас динертэй бас бэлдээд завгүй байгаа юм бахта сонсохгүй байгаа юм болов гэд хаусын тойроод алхаад үтсэн чинь граш нь хаалга нь онгорхой байсан. Тэг грашер нь орсон чинь гэрлүү нь ордог хаалга нь бас онгорхой байхаар нь хермен төрүүлж ороод урт хаалгын одоо нөгөө гадаа хүлээж байгаа бусад хүмүүстэй тайлж өгдөг. Тэгээд гэрт нөгөө зочд нь орж ирээд мэдээж нөгөө ойр дотны хамаатан дүү мөн ухраас бас л гэртээ орж байгаа юм шиг лээ шүү дээ. Тэгэл гэрт нь хараад ингээл холхилдоол нөгөө хоёроо хайгаад л байж исэн чинь гинт дээд давхраас чимээ гарч эхэлсэн. Тэгээд тэр чимээ ямар чимээ байсан гэсэн чинь хин нэгэн туслаарэ гэж орилж исэн. Тэнгүүт нь газ гүүхээр очисон чинь хувцсны өгрөөг гаднаас нь сандлаар хаалгын тушсан дотроос нь тэр тусламж ирж байгаа хоол гарч исэн. Тэгээ бошуухан сандлын холдуулаад хаалгын онгойлгоо харсан чинь Сандра хөл болон гараа хөлүүлсэн байдалтай мөн өмдөндөө бие засчихсан олцсон. Хүлээсийг тайлах гээд хэсэг ноцолцсон боловч ерөөсөө тайлж чадахгүй болохоор нь Сандра хайч хаан байгааг зааж өгөөд тэг хайчилж иж хүлээсийг нь тайлсан. За Сандрагийн тэр байсан хувцсны өрөө болохороо тэдний одоо мастер бедрум гэж ярддаг те том унтлагын өрөөнийх нь хажууд байдаг байны өрөөнд дотор нь тийм хувцсны өрөө байд юмаа л да нөгөө нэг бааны алчуур энэ хийдэг тийм өрөө байдаг штэ. Тэр өрөөнөөс Сандра олцсон. Тэгээ Сандраг хүлээсийн тайлаад бүгдээрээ гараад нөгөө мастер бедрум руу н орсон чинь унтлагын өрөөнд байдаг хувцсны өрөөнд болохороо Джим хэвтэж яхайг олсон. Джим болохороо нүл цус нүж олчихсан. Нийтдээ 31 удаа хутгалуулсан байсан нь сүүл тогтогцсон. Мөн хөлийг нь суур утасны одоо нөгөө холболт байдаг штэ тийм юмар уйчихсан. Тэгээ баахан өөрийгөө хамгааснаас болж үүссэн шарах соригнуудтай нөгөө defensive wound гэж ярддаг те хүн өөрлөн атак хийхээр өөрийгөө хамгаалах үед учирдаг шарах соригнууд тийм шарах соригнууд одоо гараар нь дүүрэн байсан. Тэгэхээр нилээн ноцолцны тэмдэг байсан. Тэгээ Санди болохоор энэ байдлыг нь хараад шууд биеэ захирч чадахгүйгээр маш хүнд шоконд ороод тэгээ нөө ойрлж хашгараа дуулж майлаа бүх юм болоод харин гэрийнхэн нь түүнийг барьж одоо тайвшруулах хэрэгтэй байсан. Тэгээ мэдээж тэр дорн цагдаа дуудсан. Цагдаа нар ирээд хэргийн газартай танилцтал тэр хоёрын нөгөө усан дорж исэн чакузины ус нь дүүрэн хിവэрээ усан дотор болохоор хэнийх нь мэдэгдэхгүй нэг тийм цагаан палааж мөн тэдний гал тогоонд байдаг ком хутгны нэг том хутга нь джакузины ёролд хэвтчихсэн. Тэгээ ерөөхдөө гэр нь замбраагүй, Сандрагийн одоо эмэг зүйлтний савнууд нь ингээ онгойчихсан, төмбөшиг сав нь онгойчихсан, тэгээ зарим нэг юм нь алга болчихсан. Тэр хоёрын цүнх төрөвч нь хоосорсон, орон дээр нь шидчихсэн ийм байдалтай байсан. Джимийн биеийг олсон тэр хувцсны шүүгээнд болохоро нэг юм жижигхэн кодтой сейф байсан бөгөөд тэр хавийн хана нь нэл цус болсон байсан. Тэгээ буу нь болохоор цэнэглэгдчихсэн, сейфийн дотроо хивээрэ байсан. Тэгээд бодвол одоо нөгөө сейф онгойлгож бууга авах гэж байгаад нас барсан юм шиг байгаа. За тэгээд цагдаа нар ирээд одоо хэргийн байдалтай танилцчаад мэдээж одоо хамт байсан ганц хүн нь болох Сандрагаас мэдүүлэг авсан. Юу болж исэн талаар ярилцсан. За тэгээд ярилцаа сууж исэн чинь цагдаа нар тун удалгүй энэ юу н гадны хүмүүсийн үйлдэлсэн хулгайтай те холбоотой дээрэмтэй холбоотой хүн амины хэрэг биш харин дотроос буюу Сандрагийн хийсэн тэгээ хулгайчид гаднаас орж ирсэн мэт болгосон нөхрөө өнөөс нь хэрэг байна гэж бодож эхэлсэн ба. Ер нь тэгээд гэр бүлийн хоёрын нэг нь хүний гарт амиа алдхад ихэвчлэн нөгөө хамтрагчаас нь эхэлж сэжгэлдэх штэ тэ. Тэрний дагуу бас ингээм хамтрагчийн сэжгэлж эхэлсэн юм шиг байна.
Тэгээ тухайн өдрийн тэр Санди Сандрагийн цагдаа нартай ярилцсан ярилцж байгаа тэр ярианы бичлэг нь интернэтэд бол тавигдсан байна лээ. За тэгээ ерөнхийдөө Сандра юу болсон талаар цагдаа нарын асуусан асуултанд юу гэж хариулсан талаар нь ингээд ерөнхийд нь базаад хэлэхэд Сандрагийн хэлснээр одоо тэр хоёр бол хоол идсэн, замдаа дийлгүүр орсон, гэртээ ирсэн тийм үү? Тэгээ хоёлоо жоохон уусан, тэгтээ согттлоо бол уугаагүй байсан гэсэн. Тэгээ шакузинд бол мэдээж хоёлоо нүцгэн байсан. Хоёлоо цаашдын хаан төлөвлөгөө энтергээд тиймэрхүү юмараа сууж исэн чинь нохоонууд нь хуцаа салахгүй болохоор нь офистоо оруулахаар жим доошо буусан. За тэгээ ирэхгүй байхаар нь за би ч гэсэн ер нь гарыг гээд өрөөндөө ороод хөлөө тосолцоод хувцас өмсөж явахдаа ухаан алдаж унах гэж байгаагаа мэдрээд удалгүй ухаан алдсан гэж аа. Тэгээс ирсэн чинь хөлөөлч гисэн хөдөлж чадахгүй бүх бие нь болон булчин мөн толгоо зэрэг ер нь хамаг бие нь ингээд нүл өвчтэй хөндөрс ирсэн. Тэгээ ашгүй гэрихн нь ирээд олсон. Тэгээд нөхрөө харсан гэж хэлж байгаа. Тэгээ Сандра болохоор нөгөө угаасаа сижер болон эпилепситэй юм байна л да. Тэр нь одоо нөгөө угаасаа уналт таталт өгдөг өвчтэй. Тэр өвчнөтэйгээ олон жил тэмцэж байгаа учраас одоо хүн ухаан алдаж унах гээд байгаагаа ингээд мэдэрдэг болчтой юм байна л да. Шинж тэмдгүүд илрээд яна за би унах гээд шүү гэд. Тэгээ тэрийгэ мэдэрж агаад унсан гэж аа. Нэ тэр тухайга бүгдийг хэлж тайлбарлаж исэн. За мэдээж энэ мэдүүлгийг бол яг хэрэг болсон тэр шөндөө авсан бөгөөд Сандраг хэдис сэжиглэж исэн ч гэсэн сэжигтнэр саатуул хангалттай нотлох баримт угаасаа байхгүй учраас тэр шөндөө саатуулагдлгүй шууд буцаасан. За ингээд энэ хэрэг бүтэн жил хагас нам гүм ямар ч шин сэжигтэн шин сэжүүр юу ч гарч ирэлгүй байжгаад ер нь юм дорфтой юм болоогүй. Тэгээ одоо энэ нөгөө цагдаа нар ч уулын Сандраг сэжиглээд байгаа штэ. Тэгээд энэ жил хагасын дотор одоо тэрийг нь батлахчаар юм гарч ирнэ дээ тий одоо юу гэдэг нууц амрагтаа бол тэр нийл гарах хугацаа болчлоо. Ян зүрийн life insurance тий ам даатгал ч юм уу мөнгө интерний холбоотой юм бол тэр зүйлүүд нь баг багаар гарч ирэх хэвээр боловч ямарч тийм гарч ирээгүй. Тэгэхээр одоо тийм Сандраг алсан гэж үзэхэд олигтой тийм motive буюу алах болсон тийм шалтгаан бол гарч ирээгүй. За тэгээ энэ хоёрын одоо гэр бүлийн байдлыг хоорондын тий харилцаа ямар байсан бэ гэж судалсан чинь ямар ч тийм хүн алчхаар хэмжээний асуудал байгаагүй. Ер нь маш хаз жаргалтай энгийн л хосууд байсан. Хоёлаа одоо 32 жилийнхаа ойн баярыг тэр орой тэмдэглэж ийсэн гэсэн штэ тий. Тэгэхээр мэдээж ханилаад одоо бүхэл бүтэн 32 жил болчихсон. Тэгээд урд нь хэлсэнчлэн одоо Америкийн нэгэн улсын Техас мужийн Хьюстон хотод амьдардаг. Жим болохоор Гуатемала улсад төрөөд одоо 3 настайгаас хойш Америкт амьдарч байгаа их ухаалаг залуу байсан гэж ярьсан. Жим Сандра хоёр болохоор бүр 10 жилийн нэг сургуульд явдаг байсан. 10 жилээс эхлээд үерхсэн одоо high school sweethearts гэж ярьдаг тийм хоёр хүүхэн хосууд байсан. Дундаа нэг охинтой Лиз гэдэг. Тэгээ найзуудынх нь яриагаар бол энэ хоёр хоорондоо тийм маш loving би бинт маш хайртай тийм хосууд гэж ярьж исэн. А тэгээ Сандра болохоор жоохон бие муутай. Hypothyroidism буюу тэр нь юу вэ гэхээр одоо бамбан гормоник хангалттай үйлдвэрлэх боломжгүй хүний бие тохиолддог тийм үйл явц юм байна л да. А тийм өвчтэй. Дээрээс нь lupus те. Тэр нь одоо товчхондоо бол нөгөө autoimmune disease те өвчин дархлаатай холбоотой гэсэн үг те. Ер нь бол chronic буюу одоо урт удаан хугацааны ужиг өвчин. Иммун систем нь болохоор өрөвсөлтөө одоо өвчилсэн эдэсийг биш, эрүүл эдэсээ устгаад байдаг. Тэгээ биеийн энэ тэнд нь одоо өрөвсөд өвдөд байдаг ийм өвчин юм байна л да. За ийм өвчинтэй. За тэгээ дээрээс нь түрүүлсэн epilepsy дээ те унаж татдаг. Тэгээ Сандрагийн бие ингээ алгуураар ингээд жил өнгөрөх тусам мууцаар байсан. Тэгээ Сандра өвчнөөсөө болж Yuren tal biiiha mideeg hurtel altjiisen udaatai tergenzer deer suujisen ui hurtel baidag. Inge Sandragiin biiin te muu baihad muudad baihad jim bol mash sain halamjilj tusaltag baisan gesen. Te udaan hugzaani turish ekhneriin bii muudakh tusam odo mana hoirin harilzaaj gesen ulam dotn caring te mash halamjtai boljiisen gej ergen toirni humus nii yardag. Тэгээ маш ер нь бол маш мундаг нөхөр байсан. Тэгээ хизээч одоо Сандрагийн өвчнөдөө шаналж яхад нь төгшөө янз бүрийн авир гаргаж байгаагүй гэсэн. Ер нь бол ингээ хүнд өвчтэй хүнийг урт удаан хугацаагаар асрах чинь бас л хэцүү, төвчээр шаардсан ажил шүү дээ. Тэгэхэд одоо
энэ хоёрын мань харилцаа бол энэ өчнөөс болж илүү зузаарсан уу гэхээс одоо янз бүрийн тийм муудалцах шалтгаан ч юм уу тиймэрхүү юм бол болоогүй юм билээ. За тийм энэ хоёрын харилцааны те бэкграунд нь бол нэг иймэрхүү байсан, яг иймэрхүү байсан үе дээрээ жим нас орчихсан. Тэгээд хэрэг осноос одоо жил гарan чимээг байсан гэсэн штэ. Тэгсэн чинь жил хагасын дараа гинэт Сандраг нөхрөө хөнөөсөн гих хэрэгээр шүүхэд дууцсан. Сандра нөгөө бэйлээ төлж гараад шүүх хуралд бэлдэж эхэлсэн. Ингээд 3 жилийн дараа шүүх хурал нь эхэлсэн. Тэгсэн нэг сони юм нь одоо хүн алхахад нөгөө мотив буюу яагаад алхах болсон шалтгаан маш чухал байдаг штэ. Тэ уг нь одоо шүүх хурлын үеэр. Тийм мотив ер нь бол хэрэгт маш ихээр нөлөөлдөг шүү дээ. Тэгсэн чинь одоо Техас мужид яллагч тал заавал мөрив буюу одоо тий тухайн хэргийг үйлдэх болсон шалтгааныг заавал батлах ёсгүй байдаг гинэ шаардлагагүй байдаг гэж. Тийм учраас яллагч тал анх шүүх хурал эхлэхэд бол Сандрагийн мотивыг мэдлгүй зүгээр л буруутаа гэд ороод ирсэн байсан гэсэн. За за ингээд жюригийн сэтгэл зүйд нөлөөлөд итгүүлчих юм бол баг энэ хэрэг ингээд бид нар ялна мална гэсэн байр сууриаар орсон байна. Тэгсэн чинь шүүх хурлын үеэр Сандрагийн талаас нэг хүн одоо өмгөөлж гэрчийн мэдүүлэг өгч байхдаа тэр хоёрыг Чеховагийн гэрч шавшинтай болохыг дурдсан. Тэгсэн чинь нөгөө яллагч талчин тэрийг нь дөрөөлөөд оо энэ шавшин чинь нэрээ гэр бүлийн тогтвортой байдлыг маш их хэрхэмлдэг штэ тий. Гэр бүл салтыг их муу муухай зүйл гэж үздэг учраас Сандра ерөөсөө нөхрөөсөө салахыг хүссэн юм байна. Шашнаасаа болоод чадахгүй байсан болохоор ийм үйлдэл хийх болсон байна гэсэн юм гаргаж ирсэн шүүх хурлын одоо үеэр штэ. Тэгээ яг болсон процессыг яллагч талаас тайлбарлахдаа одоо таамаглахдаа тий хоёлаа чакузинд суужгаад жимиг одоо Сандра өргөтөж секстэй холбоотойгоор өөрөөр нь өөрийнх нь хөлийн боолгоод зачинаа сандал дээрээ суужий гэж хүлээлгэж агаад тэгснэ одоо доошо бууж хутга авчираад гинт нөхрөө хутгалж ихэлсэн гэж байна. Тэр хүмүүсийн дамар. За тэгээ гэрийнх нь нөгөө ороо босгоо байдал бол Сандрагийн өөрийнх нь хийсэн хиймлэр хийсэн зүйл гэдэг ааштай. Тэгээ гэрт нь одоо үнэхээр хулгай дээрэм хийхээр хүмүүс орж ирсэн болвол яагаад гэрт нь байсан одоо босад үнд хүрэх ил байсан зүйлүүдийг аваагүй юм бэ гэсэн асуулт төвшүүлсэн. Гэр нь юу байсан гэхээр одоо Сандрагийн уудаг одоо маш хүчтэй prescription одоо нөгөө эмчийн жороор бичиж өгсөн эмнүүд байсан. Гэрт хулгай дээрм хийхэд тэмхүү хүмүүс ихэвчлэн иймэрхүү эмнүүдийг бас маш ихээр түүдэг гинэ. Ягаад гэхээр эднэр чинь бас хар тамхи мансууруулах юмд орцж орно. Одоо орцморцоор ордог ч юм уу эсвэл ихээр уух юм бол одоо мансууруулах бас үйлчлэгээ үзүүлдэг учраас тийм байдлаар ашиглахын тулд жороор авдаг эмнүүдийг ихээр авдаг. Гэтэл одоо энэ хүмүүс ягаад тэ энэ эмнүүдийг авсангүй вэ гэж асууж байгаа. Дээрээс нь одоо тэдний герт крашнд нь дугуй байсан, тэрийг яагаад аваагүй, ил одоо ширээн дээр камер байсан, телевиз гих мэт юм үнэтэй зүйлүүдийн аваагүй, үнэхээр одоо айлд хулгай хийхээр ороод хүн хүртэл алчихсан бол яагаад авах хэвээр өмнөдөө бүгдийг нь аваагүй гарсан юм бэ гэсэн асуулт дэвшүүлсэн. Мөн Сандраг олоход хувцсны өрөөг нь гаднаас нь нөгөө сандлаар нь тэгэнцэн байсан гэсэн штэ. Тэрийг яаж Сандра өөрөө хувцсны өрөөнд дотроос тгийж тэгнэж болох боломжтой вэ гэдгийг хүнээр үзүүлж одоо demonstrate хийж үзүүлсэн. Бас шүүх хурлын үеэр Сандрагийн өвчтний түүх ил болгосон. Тэгээ тэр өвчний түүхтэр ер нь ал сүүлийн үед уналт таталт ерөөсөө өгөөгүй, биеийн маш ихээр сайжирж байгаа гэсэн репорт байсан. Биеийн сайжраад ойрд унаж татаагүй бол яг цагаа олж унасан гэдэг нь ямар очиртай вэ те? Одоо амар convenient гэдэг байгаа байхгүй те? Яг ийм юм болохын өмнөхөн юу ч мдээгүй гэж байгаа мөртлөөсөө өөрлөн үнхэн дайраг байхад өөрө татаад унасан гэдэг дээр нь дөрөөлж асуулт дэвшүүлж байсан. За харин одоо Сандрагийн өмгөөллийн багийн аргумент болохороо нэгдүгээрд Сандрад ямарч очиж тэ хурмынхаа тэмдэглэлт өдөр нөхрөө алах тийм хэмжээний шалтгаан байгаагүй. Одоо нөгөө мотив бол үнэхээр байгаагүй гэдгийг тодтгсон. Ямар нэгэн нууц амраг, ямар нэгэн мөнгөний асуудал байгаагүй. Дээрэс нь одоо өөрөө бие муутай байжиж нөхрийнхөө халамжинд байдаг байсан хүн тэ тижээгч асран хамгаалагч яагаад алах гэж. Хоёрдугаар талаараа Сандрагийн бид ямарч цусны толб байгаагүй. 30 удаа хүн утгалсан хүн ямар байх вэ те?
бид нар одоо энэ олон хэрэг сонсон хүмүүс олж мэдж байгаа ах тий маш олон тохиолдолд хутгалж байгаа хүн одоо хүний хутгалж байгаа хооронд гар болон хутга цуснд хутгалтаад ирэхээр гулгамтгай болтгийг бүгд мэдж байгаа тий гулгаад одоо хэрэг хийж байгаа хүн өөрөө өөрийгөө эсгэх тохиолдол маш олон тэгэхэд тийм зүйл нэгч байгаагүй дээрэс нь сандра цэв цэвэрхэн өмсөж исэн хувцас гар хөл тий үс гизэг цэв цэвэрхэн байсан тэг хумс нь юроосо хугараагүй одоо эмхтэй хүмүүс бол мэдчихэж байгаа хумсаа ингээ будаагүй байгаа тохиолдолд хумс ам хугарахтаа ямар амархан билээ те тэгэхэд сандрагийн хумс юроосо хугараагүй байсан тэг нөө жим offensive wound буюу те өөрийгөө хамгаалсан шархнууд маш их байсан гэсэн штэ тэгэхэд тэгж их тэр хоёр ноцолцсон байхад одоо эрэгтэй хүнийг тэгж их шархтуулчаад өөрөө ямар ч шарахгүй байх гэдэг нь боломжгүй зүйл гэж үзэжсэн за тэг 3 дугаар болохоро тэдний гэрээс танихгүй хоёр хүний нэг эрэгтэй нэг эмэгтэй хүний ДНХ олдсон. Гэвч одоо хэн гэдэг нь хизээч тогтоогдоогүй, тэрийг бараг маш сайн цааш нь шалгаачгүй юм шиг байгаа. Тэр нөгөө жакузийн дотор байсан нэг эмэгтэй хүний цагаан цамц нь Сандрагийн биш байсан. Тэгэхээр тэр цамц одоо хэнийх вэ гэдэг асуулт гарч ирж байгаа. Дөрөвдүгээр талхаараа Сандраг Жимийн гэр бүл олсон штэ бүр. Тэгэхэд тэр хүмүүс одоо нүдэрэ харсан хүмүүс. Тэд нар ямар байдалтай олцсныг нь хэлэхдээ хүн хизээч өөрөө өөрийнхөө гарыг тгийж боох боломжгүй гэж Сандраг өмгөөлж исэн Жимийн гэр бүл. Одоо бидний үздэг кино мино энтер дээр чинь ер нь маш олон тохиолдолд гарнаас хүлээстэй, гар нь хүлээстэй байгаа маяг гэхээр ер нь ингээд төсөөлж байгаа хэрэг тий хоёр буунаас нь хүлцэн байдаг шүү дээ. Тэгэхэд Сандраг болохоро хоёр гарын ингээд ард нь зөрүүлээд заяо бүр тохоо тохоогийн бариулж ингэж аягүй сайн зөрүүлээд тэгээ бугуу биш бүр шуугаар нь шуугийн хүлсэн байсан гэж аа. Тэгэхэр хүн өөрийгөө тэгж боох энэ шуу хурал дээр бол боломжгүй гэж хэлсэн. 5 дугаар болохоор Сандрагийн цус болон ДНХ жим дээрээс огт олдоогүй. 6 дугаарт ерөөсөө Сандрагаас өөр хүн сэжиглж хайгаагүй. Ерөөсөө л нөгөө урд нь бас ярьжсэн хэрэгүүд дээр гардаг шиг нэг хүн ячаал за энэ л юм байна гэд итгэцэн тэр хүн дээрээ бүр ингээд лазер шиг фокус хийсэн байсан байгаа. Гэх мэдтчлэн ийм аргументуудыг гаргаж ирсэн те хамгийн том нь мэдээж ямарч бит нотлох баримтаа байхгүй Сандра өөрөө цэвэрхэн байсан гэж. За ингээд бүх хоёр талын аргументуудыг сонссны дараа иргэдийн төлөөлөгчд нийтдээ 11 өдөр хуралцсан. Харамсалтай нь Сандраг тэд буруутай гэж үзээд нийт 27 жилийн хорих ял оносон. Тэгээ Сандра одоог болтол одоо Техас мужийн хорход ялаа идэлж байгаа юм билээ. Тэгээ энэ хэрэг надад маш сонин одоо бүх юм бараг ингээд нөгөө тийшээ заагаад тахад яагаад энэ хүнийг ингээд ялалчваа энэ гимгүү хүнийг шоронд хийцэн биш үү гэж надад бол бодогдсон. Гэхдээ мэдээж яг нөгөө урд урдны яг иймэрхүү хэрэг дээр гардаг шиг хоёр тал маш хүчтэй байр суурьтай, хоёр талд маш олон хүмүүс одоо хоёр хуваагдчихсан гэх юм уу те байдаг юм бэ нэлээ. Тэгээ одоо гүртэл одоо Сандра гимгүү гэж үзэж байгаа хүмүүс маш олноороо нийлээд нэг залуу бүр энэ хэрэгт зориулаад бүхэл бүтэн подкаст хийцэн. Тэгээд яг энэ хэргийг л ганцхан ярьдаг нэг тийм подкаст байт юм байлээ. Тэгээд тэр подкастын сонсогчд нь нийлээд одоо Сандраг гаргаж авахар ажилтгаж байгаа юм байлээ. Тэгээд тэр залуугийн ярьж байгаагаар бол тий би энэ олон сонсогч нартайгаа нийлээд намайг тий ямар хүн сонсож байгааг мэдхгүй, ямар авьяастай, ямар мэрэгчлээтэй хүмүүс сонсож байгааг мэдхгүй. Тийм учраас сонсогчдийнхөө тип буюу одоо тий зөвлөгөө ян зүрийн тим гаргаж ирж байгаа онол бодлуудыг маш анхааралтай сонстгоо бид нар ингээд бөөнөрөө нийлж агаад энэ хүнийг гаргаж авна гэж ярьж исэн. Нэг тэр хүний онцлж исэн зүйл нь аль тэр нэг цагаан танихгүй эмэгтэй хүний палач юм олцсон штэ чакуси дотроос нь тэрийг нэг сонсогч нь ингээд амар ортуулж хараад гуглдээд те хүмүүсээс ингээд асуугаа сурглаад Costco-гоос авсан цамц байна гэдгийг тодорхойлсон. Тэгээ Costco бол одоо заавал membershipтэй, заавал гишүүнчлэлтэй байх ёстой дэлгүүрээд нь шүү дээ. Тийм учраас одоо тэр хүнийг тэр цамцны эзнийг олохтон төгөөлж өгсөн гих жишээний одоо ингээд хүмүүс хүчээ нэгтгээд ажиллаж байгаа мөлий. За тэгээ Сандрагийн талд байдаг хүмүүсийн хувьд харамсалтай нь Сандра одоо хүртэл ялаа идэлж байгаа. Тэгээ 74 насндаа гэсэн баха гарч ирэх
ирэхээр юм байлээ тооцоод үзэхээр энэ 27 жилийн ял юм. Тэгээд тэр яллсан иргэдийн төлөөлөгчдийнх нь нэг хүн нь ярилцлага өгсөн байсан. Тэр тгсэн чи бид нар амир хүмээн те хүнлэг шийдвэр гаргасан гэж бодож байгаа. Яа тэгэхээр Сандра шоронгоосоо гарч ирэхдээ 70 хэдэн настай байна. Тэр бол тэмч хөвшин нас биш. Тэгээ ач зэнерэ харж үлцэн амьдралтай жаргалтай амьдрах боломжтой гэж бид нар үтсэн гэж ярьж ирсэн. За тэгээд нэг ийм хэрэг байна. Сандрагийн талд байгаа хүмүүсийн хувьд бол маш харамсалтай гэмгүй үнийг аваачаж хоронт хийчихсэн энэ олон жил. Хүн нэр амар учир битүүлэг юм а тий. Нэг бодлын ингээл зарим ярьсан юм ингээд сонсохоор хөөр хийцэн юм шиг тэгсэн мөртлөө бас яаж өөр өөр гарыг тэгж боох уу? Бас тэгээд өөрөж гисэндээ тийм амар өвчтэй, зовлонтой байхад нөхөр нь амар ингэж харж хамгаалж та тий асарч ах чинь тэр хүнийг одоо хүнийг ямар ч шалтгаан байхгүй байгаа байхгүй юу? Магадгүй өөрний хүнтэй хамтран үйлцсэн ч юм уу хэрвээ Санди өөрөө буруутай бол тий. Энний ард Санди өөрөө байгаа бол ямар ч хэсэн ганцараа хийгээгүй байх. Гэтэ тэр жакузи дотроос нь гарч ирсэн палаж малаж гэм. Ямар сони. Тэснэ энэ хэрэг юу Джимиг ингэ хөнөөсөн мөртлөө гэрээс нь юу ч хулгаалаагүй гэсэн тий. Зарим нэг Сандрагийн jewelry тэгээ одоо зүүдэг эмэг зүйлт нь бол байгаагүй. Энэ хоёрын цүнхнүүд нь хосолсон байсан. Тэмхүүл юмнууд байсан. Тэгтээ ингээд бүхэл бүтэн хүнийг орж ирж ингээ хөнөөчөөд гэрээс нь хулгай хийгээд аваа явахта амар хоёрын оронд юм авсан юм шиг санагдаад байна. Тэгэхэр чи ямар ч одоо нөгөө нэг тий одоо хулгай бол биш болчихж байгаа байхгүй юу? Тэгснээ хит юу вэ? Бүр амар олон удаа батгалцсан байсан гэдтэй жимиг. Тэгээ нөгөө угаасаа тэгдэж ш нөгөө overkill болохоор ч crime of passion гэ тэгдэж штэ ер нь бол хэрвээ ямар нэгэн байдлаар зүгээр ингийн гэрт дайралд орж ирээ хулгай орж ирсэн бол жимиг тэгж амар хэрцгийгээр олон удаа утгалж хөнгөөхгүйсэн баг. Тэгээ үнэхээр ийм нөгөө mysterious хэрэг байна. Сандигийн хувьд бол ямар ч байдлаар ингээд нөхрөө хүн нөх шалтгаан байхгүй байгаа хэвгүй юу. Яаж ч ботсон. Тэгсэн мөртлөө ингээд гадны нөлөө одоо хулгаан булгай гэхээр бас ингээд ямар ч тийм авцалтаагүй гэх юм уу те. Тийм болчоод ерөөсөө мэдхгүй яагаад ч юм бас нэмэгтэй гимгүү байж магадгүй юм шиг санагдаад ах юм. Харин тийм би бас тэгэж бодож байна. Тэгээ одоо ингээл шүүх хурлынх нь явцыг нь хүртэл ингээд сонсоод тээ маш хурдан хэргийг шийдчихсэн. Тэгээд Техасын хууль нь хүртэл юу вэ? Тийм заавал одоо мотивийн заавал одоо батлах шаардлагагүй тий. Бараг тгсэн юм шиг байна гэл шийдэгдсэн юм шүү. Энэ хэргийг харин тэгээд нөгөө цагдаа нар яагаад Сандра дээр амар төвлөрсөн гэсэн чинь бас мэдүүлэг өгж байгаа хоорондоо Сандра уйлж байгаа боловч нулимсгүй байсан гэдгийг ярьж байгаа. Дээрэс нь за чи нөгөө light detected test өгөхөө гэсэн чинь өгөхгүй гэж хэлсэн нь их сิจгтэй санагдаад юу за энэ л юм байна гэж ботсон юм шиг. Тэрийг одоо Сандра өөрөө болон бусад хүмүүс тайлбарлахтай те хоёлаас урд нь ярьж исэн те хүн яаж ч гашуудаж шокнд орохоор хүн ер нь яаж ч гашуудаж болно. Хичнээн одоо бусдын нүдэнд ойлхон зөв мэт харагдаж байгаа боловч үнэхээр нулимс гарахгүй үнэхээр ингээд шокнд орчих ойлж чадахгүй байгаа байдалд ордог штэ. Тийм байсан бол яах вэ? Тэгээ цагдаа нарын хажууд одоо тэ би ойлгох ёстой гэдэг ингээд тгийх ёстой гэдэг өрийг хүчилтсэн байж магадгүй. Light detector test өөхгүй гэж байгаа шалтгаан нь өөрөө шууд тэр дараа хийсэн. Би ингээ эпилепситэй те унж татдаг. Би одоо ингээ маш их стресстэй байна. Өөрөө ингээ гэмт хэргийн магадгүй те хохирогч болчихсон. Дээрээс нь нөхрөө ингээ ямар амар байдалтай дүнгэж хитгэн цагийн өмнө олсон те харсан. Ийм амар шокнд орсон стресстэй байхад би хэрвээ light detector test өгөх юм бол энэ аккуратны гарахгүй ээ те аккурат гарахгүй. Тийм учраас би энэ тестийг өгөхгүй ээ гэж хэлж байгаа юм. Тэг магадгүй тайвширсны дараа те аваарэ гэж хэлсэн. Тэгэхэд тэрийг нь цагдаа нар шууд ингээд өөрсдихөө ойлгоод оо энэ үннээс айж ийн. Үнэн нь хилчлэгдхээс айж ийн. Гэ шууд өөрсдихөө тархинд ботцсон юм шиг байгаа. Ууг нь бол тэглээч яг ясэн мен дээр light detector тестийн хариуг шүүх мөхөр бол нөх авчилцдгүү штэ тэр бол нөх амар тийм чухал гэж үздэг. Одоо зөрөх тохиолдол маш их байдаг гэх юм уу?
Тэгж яхаа тиймэрхүү юм дээр суурилж одоо бас шийдвэрээ тархин дотор гаргацсан байна гэхээр бас муухай л одоо буруу ч юм шиг санагдсан. Тэг өөр хүн амтан хөсөлж энэ зүйлийг хэлгэсэн байлаа гэхэд тэр хүн одоо юуны төлөө хийсэн байх вэ? Тэгэхээр тийм гэвэл хэд нэрээ юуны төлөө байхгүй. Тийм. Лайв одоо амт татгалын мөнгө авсан ихсэгс одоо нэг угаасаа хэрвээ эхнэр нь үнэхээр сайндын үнэхээр хөнөөсөн бол амт хэд сарын өмнө ч юм уу жилийн өмнөс ч ингээл амт татгал нь нэмэгдээл ингээл нэг одоо нэг эд мөрийн баримтууд гарч ирдэг. Тэг ямар ч тийм юм байхгүй. Ямар ч мотив байхгүй. Харин тийм тэгээд яг миний хувьд бол Сандраг жоохон өөр хүмүүс рүү те хүчээ нэгтгэж өөр одоо замууд руу харалгүй яг нэг хүн дээрээ энэ хэрэгээг яаж хаах гээд ч юм уу бушуухан өөр одоо ажил нь мэдээж цагдаа нараа ажил маш их байдаг учраас хэрэгээг маш хурдан хаахыг хүсцгээдэг. Тэгээд энэ хэрэг дээр бас тгээ хандчихсан болов гэж бодсон. Тэгээд мэдгүй юм да. Тэгээд хөрхи амтаа саяхан нэг паролоор гарч ирээ гэсэн хүсэлт явуулсан юм шиг аа тэгээд тэр нь deny хийгдсэн байлээ. Тэгээд одоо бараг ялаа дуустал нь үүрхэл юм шиг байна да. Тэгээд мэдгүй. Энэ хүмүүс яг нэг баттай өөр нотлох баримт олж чадах юм бол магадгүй цагаасаа өмнө суллагдах байх. Тэгээд харж илээ. Харин тийм тий. Энэ хэргийн тухай дахиад нэг хэдэн жилийн дараа дугаар хийх ёстой юм шиг болоо явчихлаа шүү дээ. Аха. За за нэг юм хэрэг байна. Тэгээд манай сансагчд маань доор коммент хэсэгт юу гэж бодож байна? Бас бодлоо хуваалцаарай. Дээрээс нь энэ хэргийн талаар одоо илүү мэдээлэл сонсч ийсэн бол илүү мэдээлэл олвол бас бусдтайгаа хуваалцаарай. Тэгээд дугаарыйн эхэнд хэлсэнчлэн битэрүүг Facebook, Instagram байхгүй байгаа учраас ер нь бол хамаг бүх коммент сэтгэлүүдээ бүгдээр одоо YouTube дээрээ л цуглуулах нь дээ. Тэ. YouTube болон одоо групп дээрээ л бүгнэрц хөхөн дээ гэж. Харин тэхэндээ. Тэгээ үнэхээр сонирхолтой дугаар байлаа. Бүр сүүлийн үед бүр нэг үнэхээр юм толгой гашлагддаг дугаараар ярьдаг болцсон байна. Тэгээ ядчаад энэ учир жанц нь алдаагүй хэрэгүүдэд дургүйгч хэлэхгүй бүр сонссон чинь гэнт дургүйрчлээ чиг. Ядаргай тэг ярих болохыг ингэчээд. Тэгтээ миний энэ юу ч яах вэ бодолч яах вэ манай сонсогч нарт бол нилээн таалагддаг ах угаасаа иймэрхүү хэргийн тухай ярихаар маш тийм сонирхолтой сэтгэгдлүүд үлдээдэг бас дуртай байгаагаа илэрхийлдэг тийм болохоор сонсогчдийнхээ өмнөөс тийм сонирхолтой дугаар ярьж гисэн дөөгө чамдаа баярлаа гэж хэлье. Энэ удаагийн дугаар таалагдсан бол манайхан сонсдог платформ дээрээ сэтгэлдээ үлдээгээд лайк дараад мөн subscribe хийгээрэй гэж хүсэж байна. Дараагийн 7 хоногоос бид хоёр Instagram болон Facebook-ээ яхаа шийдсэн талаараа мэдээ апдейт өгнөө таадтай. За тэгээд дараагийнхаа дугаар хүртэл түр баяртай. Bye.